12 онд одоо 3.3 их найдын өртөө байсан төр эмчт компаниуд. Тэгэл 16 онд 10.3 их найдын ийм өр төр эмчт компаниудаар үүссэн байсан юм аа. Эн чинь одоо нөгөө улсын төсвийн зарлагаас бүр давсан тийм их өр байсан. Одоо энийг зохицуулж чадаж байгаа юу? Цаашдаа төр эмчт компаниудаар ийм их өр тавиулахгүй байх одоо хууль эрх зүйн орчныг өшөө чангатгах ямар одоо арга хэмжээ авчих вэ гэдгийг би дахиж тодорхой асуумаар байна. Нөгөө тэгвэр ер нь дасгал төлөгчдийн мөнгийг улсын төсвийн сахилга бат хариуцлагыг одоо сайжруулах энэнд хяналт тавиад ерөөсөө энэ дээр өөрөөр хэлбэл энэ дасгал төлөгчдийн мөнгийг үр дүнгүй зарцуулахгүй болох гол юм хийх газар бол Монголын төрийн байгууллага Монгол улсын аудитын байгууллага. Монгол улсын аудитын байгууллага. Тэгэхээр Зандан бат дарга та нар тодорхой хариулт өгөөч. Ерөөсө энэс өмнө бол ерөөсө аудитын байгууллага аялаад байна л гэдэг, хянаад байна л гэдэг, дүгнэлт нь гараад байна л гэдэг энэ дахиад дасгал төлөгчдийн мөнгө үр дүнгүй зарцуулагддаг энэ байдал хിവэрэ явсаар байгаад энэ 20 хэдэн жил бүр сүулдэ ингээд бүр бодит дэнхэл ястай юм шиг би байдал би болсон. Нөхцөл би болсон. Тэгэхээр одоо энэ дээр харин цаашдаа энэ аудитын байгууллага тэр тусмаа төрийн өмчит компаниудын одоо энэ 2016 онд 10.3 их найдын тэр үр яаж засагдж байгаа вэ? Төрийн өмчит компаниуд өртөө байх юм бол тэр төрийн өмчит компаниг үдирдэж байгаа тэр одоо загварлууд цалин авдаггүй болох энэ тэд нар тэрийг яг бичлэг хариуцдаг болох хариуцлага тооцдаг болох энэ нөхцөл чинь бүрдсэн үү гэдгийг Зандан Баттаргаас асууя. Төрийн өмч бодлого зохицуулалтын газрын одоо бүрэн хяналтанд байдаг бодлогыг барьдаг 108 аж ахуй гэж байдаг. За үүнээс гадна орнууд юм болон хамтарсан гээд нийтдээ бараг 500 ийм төрийн өмчийн ийм үйлдвэрийн жижиг том аж ахуй нэгжүүд байна. За эдгээрээс харамсалтай нь жил бүр төсөв төгдөг өгөөж нь энэ жил тухайлбал 180 тэрбум төгрөг. За нийт хэрэгэлтийн өрөнгө нь бол одоо балансынхаа дүнгээр бараг одоо 35 их найд давсан ийм одоо актив байдаг. За тэгвэл эдгээр төрөмч үйлдвэрийн газрууд дээр бид 3 чиглэлээр одоо бүтцийн өөрчлөлтүүд хийгдэнэ. За үнэхээр одоо улс эрхтэй стратеги ач холбогдлын аж ахуй нэгжүүд. За мөн одоо нэмэлт хувьцаа бирж дээр гаргаж олон нийтийн хяналтанд одоо өгөх. За засаглалыг нь сайжруулах, эдийн засгийн нийгмийн өр өгөөжийг нь дээшлүүлэх ийм одоо аж ахуй нэгжүүд. За 3 дугаарт одоо засаг төр одоо авч явах шаардлагагүй эдийн засгийн нийгмийн ач холбогдлогүй юм аж ахуй нэгжүүдийг одоо татан болгох замаар ийм одоо бүтцийн өөрчлөлтүүд хийнэ. За эдгээрийн үр дүнд ирэх онд 22 онд улсын төсөвдөр одоо энэ жилийнхаас даруй 250 тэрбум төгрөг нэмэгдэж нийтдээ 430 тэрбум төгрөгийн одоо төсвийн орлого дээр одоо ногдлоо шиг хэлбэрээр одоо орлого төлөвлөхөөр ингэж тусгагдсан байгаа. Аудитын байгууллага аудитын хийгээд одоо гол гаргадаг шийдвэр гэдэг хөө одоо бүтээгдэхүүн нь болохоор аудитын дүгнэлт байдаг. За энэ дүгнэлтээ хэрэгжүүлэхийн тулд зөвлөмжийг өгдөг. За зөвлөмжийг бол бас нэг зүгээр зөвлөмж өгөө орхигчдгоо гэж бас ойлгож болохгүй. Энэ зөвлөмжийг бол аудитын байгууллага ойлгохтон зөвлөмжийг биелүүлэх үүрэгтэй гэж бол одоо бид нар ойлгодог.